нөөцгүй газар дээр нөөцтэй юм шиг зөвшөөрөл олгочоод гадаадын анч ч юм уу хэн нэг ингээд очиод агнах гэхээр нөөдөх нь амтан байдаг. Тэнгүүт яах вэ гэхээр улсын тусгай хамгаалалтын газар ч юм уу одоо бусад газруудаас хууль бусгаар агнах юм бол гараад байгаа. Энийг бол ан гэж нэрлэх арга байхгүй. Энэ бол агаллах. Монголд бол байгалийн баялагийг үндсэнд нэг хоёр хаадаг юм байна. Нөхөн сэргээгддэг баялаг, нөхөн сэргээгддэггүй баялаг гэж. Тэгэхээр нөхөн сэргээгддэггүй гэдэг угаа баялагт нь газрын хэвлийн баялаг ордог. За энэ газрын хэвлийн баялагийг одоо алт байлаа гэхэд тийм ээ. Ухлаа авлаа. Байгаль дээр ерөөсөө устдаггүй юм байна. Устдаггүй. Одоо банкнд гулмаа болдг юм уу тийм ээ. Хэн нэгний чихэн дэм гартанд бөгж их метр хэлбэрийн өөрчлөлт байлшил байдаг болохоос байгаль дээр устдаггүй. Харин байгаль дээр өөрийгөө нөхөн төвлжүүлээд байдаг, нөхрөн сэргээгддэг гэдэг баялаг биологийн янз байдал амтан ургамал байгаль дээр нэг устчвал дахиж хязгаарч түүнийг нөхөн сэргээх боломжгүй байдаг. Тийм учраас бид нар ялангуяа нөхөн сэргээгдэх баялагийг бол одоо ашиглахдаа нэлээд болгоомжтой шинжлэх ухааны үндэслэлтэй ашиглах хэрэгтэй байгаа юм. Би сүүлийн 30 жил одоо аргалын хоньны одоо менежментийн асуудлаар судалгаа хийж байна л да. Аргал хоньыг бол манай одоо эрхтэн дархтнууд ийм оролцоотойгоор манай бизнесмэнүүд одоо зөвхөн одоо мөнгө олох их усүр гэж харагдахаас биш экосистемд ямар үр гүйцэтгэдэг, байгаль ямар үр гүйцэтгэдэг гэдгийг төдийлөн анхаарах байгаад. Монгол улсын хуулиар бол аргал хонь бол ховор амьтан. Нэг ховор амьтныг бол одоо улсын их хурлаас баталсан хуулиар тогтоодог. Ховор амьтныг бол засгийн газрын тогтоолоор тогтоодог. Бус нь бол элбэг амьтан гэж үздэг. Олон улсын хэмжээнд бол яадаг вэхээр байгаль хамгаалах холбоо одоо IUCN-ийн англиар бол Монгол оронд аргал хонь өнөөдрийн байдлаар устдах хэрэгсэлтэй амьтан гэж үнэлэгдээд байна. За нөхөн сэргээгдэх баялагийг тугайлбал одоо аргал хонь зэрэг ховор амьтдыг одоо ашиглахад бол нөөцт нь тулгуурлаад ашигладаг байх ёстой. Монгол улсын хууль засгийн газрын тогтоолоор яадаг вэхээр тодорхой бүс нутаг дээр хил хязгаар нь тогтоогдсон газар нутаг дээр агналт явагдах ёстой. Ан хийгдэх ёстой. Энэ газар дээр нь бол яг хамгаалалтын менежментийн төлөвлөгөө гэж боловсрогдоод үүнийг нь байгаль орчны асуудал хэрэгсэн төрийн захиргааны төв байгуулах батлаад тэгээд үүнийх нь хүрээнд одоо тодорхой хэмжээгээр бол ашиглах юм боломжтой байгаад байдгийг. Өнөөдөр яаж вэ нөхөр? Өнөөдөр ямар ч шинжилгээ ухааны үндэслэлгүйгээр ашиглаж байна. Өөрөөр хэлбэл нөөц нь худлаа тогтоогдох байдал, энэ худлаа тогтоогдсон нөөцийг нь ашиглаж зөвшөөрлөх байдал өнөөдрийг хүртэл үргэлжилсээр байгаа юм. Шинжлэх ухааны үндэслэлтэй ашиглах гэдэг хуулийн заалтууд бий. Энэ хуулийн хүрээндүүд мэргэжлийн байгууллагууд буюу одоо судлаачид өөрснөө батлагдсан арга зүйхээ дагуу нөөцийн тогтоодог юм учиртай. Гэтэл энэ нөөцийн тогтоож байгаа байгууллагууд маань өөрсдөө худлаа нөөц тогтоогоод захиалагчийн эрх ашигт нийцүүлээд бодиттой бүс дүгнэлт гаргаад түүнийхэн дагуу одоо боломжит хэмжээнээс хэтэрсэн квот буюу одоо тэр ашиглах тоо хэмжээ тогтоогдоод ингэж яваад байна. Нөөцгүй газар дээр нөөцтэй юм шиг зөвшөөрөл олгочоод гадаадын анч ч юм уу хэн нэг ингээд очиод агнах гэхээр нөөдөх нь амтан байдаг. Тэнгүүт яах вэ гэхээр улсын тусгай хамгаалалтын газар ч юм уу одоо бусад газруудаас хууль бусгаар агнах юм бол гараад байгаа. Энийг бол ан гэж нэрлэх арга байхгүй. Энэ бол агаллах. Байгаль орчны асуудал эрхэлсэн байгууллагуудын ажилтнуудаас ингээд яриад үзэхэд Монголын эдийн засагт орон нутгийн эдийн засаг тийм ашиг тогтолтой гэж ярьдаг. Ерөөс энэ л нүцгээс хардаг. Өөрөөр хэлбэл мөнгө л гэж хардаг. Гэтэл энэ уулын эзэн болсон сайхан амьтад маань яг тэр тухайн уулынхаа, тухайн тэр нутгийнхаа шалгуур нь болдго юм байна. Индикатор болдго юм байна. Өөрөөр хэлбэл аргал хонь хэвийн одоо амьдарч байгаа газар бол экосистемийн хувьд хайрцангуй эрүүл гэж үздэг. Аргал хонь байхаа болж чухал. Тэнд одоо энэ экосистем ямар нэг хэмжээгээр эмтэрч байгаа бөгөөд хүний ядаж нөгөө нэг хүний эрх гэж ярьдаг эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх нь одоо хөсөрдөж байгаагийн жишээ байна. Энэ тал дээр одоо тэгээд төрийн захиргааны төв байгууллага, засгийн газар, улсын хурал анхааралтай авч үзээсэй гэж хүсэж байна. Харин ерөнхийлөгчд бол талархлаа илэрхийлэх ёстой. Ховор амьтдын одоо жишээлбэл Мазаалай бол ерөнхийлөгчийн ивэлдор ингээд арга хэмжээ авагдаад явж байна. Тэрбум модны асуудал яригдчих байна. Тэгэхээр мөн энэ асуудлыг бол ерөнхийлөгч ивэлд аваад
аргал хоньныг одоо ерөнхийлөгчийн хөвөлдөр хамгаалах, судлах, шинжлэх ухааны үндэстэй ажиллахтай холбоотой ийм арга хэмжээ яваасай гэж хүсэж байгаа юм. Аргал хоньныг бол өсөж гэнэ гэж ярьж байгаа. 2009 оны үед бол нэг 18,000 орчим байсан. 2018 оны үед хийсэн судалгаагаар нэг ялгүй жоохон өссөн юм шиг харагдаад байна. Тэгэхдээ Монгол улсад нэг хоёр дэд зүйл байдаг гэж үздэг юм байна. Алтан аргал, говийн аргал гэж. Хаана аргал өсөд байна гэсэн чинь ерөөсөө Баян Хонгор аймгаас зүүн тийшээ буюу говийн аргал байдаг газар жоохон өсөд алтан аргалын хэмжээ ингээд буураад байгаа. Ийм бол байгаад байгаа. Тэгэхээр энэ үнэлгээг бас дотор нь ялгууртай хиймэр юм шиг байна. Алтан аргал бол ховордож байна, улам бүр ховордоод байгаа юм байна. Харин говийн аргал бол бага зэрэг өсөж байгаа юм байна. Говийн аргал нь өсөж байгаа гэждэг. Баримт нь юугаар илэрч байна вэ гэхээр одоо тал хээрийн бүсрүүд харьцангуй нутгаа тэлж шинэ газар бүртгэгдэж байгаатай холбоотойгоор юм байгаа. Бид нэр хаана хичнээн аргал байна вэ гэдгийг яг бодиттой үнэлэх, нөөцийг нь шинжлэх ухааны үндэстэй тогтоох, байршлыг нь бодиттой тогтоох юм шаардлага бол бий. Энэ төр зөвхөн судалгааны байгууллагууд бол хүчин мөхсдөж одоо хүн хүчний хувьд, санхүүгийн хувьд олон юмнаас болоод юм яг тэр бүр үнэн зөв мэдээлэл зөвлөх боломжгүй байдаг. Тэгэхээр энэ дээр яах вэ гэхээр олон түмний яг аргал нутаг байршдаг нутагт нь аргал байдаг. Энэ газруудын хүмүүсийн оролцоо нь чухал юм байна. Оройл манай энэ даргалтай байдаг гэд тэмдэглээд мэдээлээд ингэж байдаг бол их сайн байна гэдгээр. За үүнийг хийхин тулд яах вэ гэхээр Монгол улсад одоо сервер нь байдаг, өөрөөр хэлбэл бүх мэдээлэл нь байдаг, байгаль гэдэг аппликейшн байдаг. Энэ байгаль аппликейшны тусламжтайгаар ингээд мэдээллүүд өгөөдөл үнэн зөв бодтой мэдээлэл гарах, үнэлэгдэх, дүгнэгдэх юм боломжтой болох юм байна. 80 настай хүүхдээс 80 настай одоо хэн байна вэ? Ямарваа нэг мэрэгжил харгалзахгүй, нас харгалзахгүй, хүйс харгалзахгүй мэдээлэл өгөөд байх юм боломжтой. Тэгэхээр энэ байгаль аппликейшн нэгдүгээр сайжруулаарай. Хоёрдугаар энэ асуудлыг хариуцсан төв орон нутгийн байгууллагууд өөрсдөө энэ аппликейшнийг ашиглаад цуглуулсан мэдээллийг нь анализ хийгээд бодиттой дүгнэлт гаргадаг байгаасаа гэж хүсэж байна. За гуравдугаар энэ сургалтын байгууллагууд одоо дунд сургуулийн биологийн багш нар, дээд сургуулиуд тийм ээ. Дээр нь шатны төрлийн байгууллагууд энэ асуудалтай бас анхаарлаа хандуулсаа. Ягаад гэвэл энэ хуулинд заасан үүргээ сайн биелүүлээсэй л гэж хүсэж байгаа юм. За ингээд баярлалаа анхаарлаа.